үзэгчдээ, манай өнөөдрийн нэвтрүүлгээр манай цэцэг юу гэж хэлсийг сонсъё. Манай цэцэг манай гэрт ирж чадахгүй л дээ. Тийм болохоор би цэцэг мессенжерээр явуулсан юмнуудыг хэлчихье. Эрхэм үзэгчдээ, сайн байна уу? Сайн байна уу? Би жи цэцэг би би жи цэцэг гэдэг жи цэцэг жи гэдэг хамтлагийн жи байна байна. Тэмүүжин гэж цэцэг гэдэг манай хамтлагийн босс нь жи жи бол ханхүү гэдэг манай ийм нэг хамтлаг байгаа юм аа. Одоо бид нар таван хэднээр дууга 50 тараасан сонгоорой. За, баярлалаа гинэ. Би тэгтээ буруу юмсан уучлаарай. Тэгээ манай жи намайг жоохон яаруулсан. Аа, тэгээд бид нар болохоор одоохондоо гараараа үрээ явуулдаг л та. Би ингэ манай нэг найзыг нэлдэг байхгүй. Би гурыг инглээр гоё харагдгийн. За, тэгээд манай өнөөдрийн бичлэг чижтэй, би өнөөдөр бол 3 4 бичлэг хийсэн. Аа, тэгээд манай өнөөдрийн өнөөдөр ч гэдтэй өнөөдөр гэдэг хэл атаад хэлээд ах юм. За, тэгээд манай өнөөдөр цэцээ юу гэж хэлхийг сонслоо. Бас манай жи юу гэж хэлхийг сонслоо. Тэгээд манай хамтлаг бүх боссуудын босс.